Пэжамраа. За, сайн байна уу? Сайн байна уу, хөчрөө, сайн байцгаана уу? Тэгэхээр 5 сарын 3-нд манайх суулган ээлжит чуулганаа хийхээр төлөвлөсөн байгаа. Хоёр хэсгээс бүрдэн. Эхний хэсэг маань болохоор сувилагч сувилахуй мэргэжилтнүүд багш нарт зориулсан мэргэжлийн хэсэг. Энэ дандаа мэргэжлийн зөвлөгөөнүүд болох бөхөөр одоо манай эрдэмтэн багш нар, одоо мастер, магистр, доктор зэрэгтэй сувилагч маань орж ирнэ. А хоёрдугаар хэсэг маань болохоор 1 цагаас 4 цаг хүртэл яг Монгол сувилагч нараас Mongolian community-д зориулсан эрүүл мэндийн өдөрлөг зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа. Тэгэхээр энэ талаараа жоохон дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч гэж хоёулаа ярилцах гэж байна. Тийм. Одоо хоёр дахь хэсэг маань олон нийтэд зориулсан учраас олон байгууллагууд ирж оролцож байгаа. Үүний нэг нь болохоор iNova Shaar Center-ийн Colon Screening буюу iNova-гийн хавдрын төвийн одоо бүдүүн эзэсний одоо шинжилгээг хийж байгаа тий. А тэгээ үүнээс гадна HPI-аас ирж цөсний шинжилгээнүүд авна. Үүнд нь юу мартах вэ гэхээр бөөр элэгний одоо өвчин шинжилгээ, цөсний шинжилгээ хийнэ. Үүнээс гадна сахарыг шалгана гэх мэтчилэн одоо цөсний шинжилгээнүүд үнэ төлбөргүй хийх гэж болно. А тэгээд дээрэс нь манай нийгэмлэгийн гурван сувилагч нар маань бол өөрсдөө хүн үзэх хэрэгтэй сувилагч нарууд байгаа. Тэгээд өөр өөрсдийнхөө мэргэжлийнхаа дагуу хүмүүсээ үзээд ямар нэгэнд нь болохоор зүрх судасны өвчин, а дээрэс нь арьсны арьсны арьс харшлих, тий, арьс харшлих, тэгээд сахарын одоо асуудлууд байвал сувилагч нараас маань асууж болно. Үүнээс гадна бас ерөнхий өөр төрлийн асуудлууд байвал бас асууж болно болохоор байгаа. Яа тэгэхээр манай тэр нэг эмчилгээ хэрэгтэй сувилагч нь болохоор өөртөө бол primary care бэлд яг urgent care urgent care, primary care-д ажилладаг хүмүүс болохоор та нарын бол ямар ч асуултанд чи хариулна байхаа гэж итгэлтэй байна. Тий. Тэгээ бид хоёр нөгөө ажлынхаа цагаар ингээд та бүхэн зар тарааж гин тий. Аа тэгээ та бүхнийг бас бидний одоо нэг цаг заваа бид нар өөрсдөө ингээд зарцуулаад та бүхэнд үүнийг хүргэж байгаа учраас бас бидэнд ирж тий бүртгүүлээрэй, ирж үзүүлээрэй. Тэгээ та бүхэн зориулж хийж байгаа учраас тий. Аха. Тэгээд бас нэг юм маань болохоор бид нар бас нэг яасан юм маань болохоор Fairfax County-гийн халамжийн төвөөс хүн ирж бас бид нартай ажиллаж байгаа. Тэгэхээр Fairfax County-гийн юу халамжийн ямар халамжийн салбарууд байдаг вэ, тэр нь яаж холбогдох вэ гэдэг талаар бас ярилцсан. Аа бас эрүүл мэндийн даатгалын хүмүүс ирж байгаа тийм. Тий. Улсын болон одоо хувийн эрүүл мэндийн даатгалын ямар асуудал тэр болныгоо биечлэн гэж уулзаад тэр хүмүүстэй мэргэжилтнүүдээс асуух боломжтой болж байгаа. Тэгэхээр одоо Inova-гаас ирж байгаа тэр colon cancer screening хүмүүс ямар шаардлага тавьж байгаа вэ? За, тэр бол 45-аас дээш насны байх ёстой. Үүнээс гадна гэр бүлийн одоо бүдүүн гэдэсний одоо хавдрын түүх байхгүй. А дээрэс нь өөрөө бол хоол боловсруулах эрхтний ямар нэгэн өвчин үрэвсэлгүй байх шаардлагатай байх ёстой. Тэгээд Inova Shaar Center маань тэр шинжилгээг хийх болно. А тэгээ манай байгууллага одоо бүх одоо үзлэг шинжилгээнүүд маань бол үнэ төлбөргүй байгаа. А тийм болохоор ямар нэгэн үнэ төлбөр төлнө гэж санаа зовох хэрэггүй. А тэгээд манай цаг бол 1-ээс 4-ийн хооронд болж байгаа учраас 3 цаг. Тийм учраас одоо эртлэн ирээ, цагтаа ирээ, тэгээд үзүүлээрэй. Яагаад гэхээр бид нар одоо олон төрлийн шинжилгээнүүд байгаа учраас тий 4 дээр юм 3 дээрээ тэгээ бүгдийг багтаана гэдэг бол худлаа авах. Тийм учраас эртлэн ирж тэгээд үзлэг шинжилгээ эртлэн хийгээрэй. Тэгээд түрүүлж ирсэн, түрүүлж бүртгүүлсэнүүд бол мэдээж түрүүлж үзүүлэх болно. Тийм болохоор та бүхэн манай вебсайт руу ороод mongoliannurses.org гэж ороод хамгийн эхний хуудсан дээр бүртгэл гээд байгаа. Тэгээ бүртгэл рүү ороод өөрийнхөө нэр усыг бичээд юу ямар ямар шинжилгээ хийх вэ тэр бүхнийгээ одоо бичиж оруулаарай гэж хүсэх байна. Тийм. Хамгийн гол нь бүртгүүлэх хэрэгтэй, цагтаа ирэх хэрэгтэй. Энэ учрыг хэлснээр mongoliannurses.org гээд бидний одоо юун дээр тавьсан байгаа. тэрүүгээр ороод бүртгүүлээд тэгээд ирж үзүүлэх байх нь байна. Тэгэхээр 5 сарын одоо 2-ноос 9-ний хооронд бол дэлхийд даяар Монгол дэлхийд даяар сувилагч нарын өдөр гэж зарладаг байгаа. Тэгэхээр одоо Америкт ажиллаж байгаа Монгол сувилагчдын нийгэмлэгээс яг энэ өдрөөрөө бид нар жил болгон энэ уламжлалт арга хэмжээг хийдэг. Яагаад гэх юм бол та нарын эрүүл мэнд нь бидний хувьд бол баяр баясгалан байдаг. Тийм учраас та бүхний төлөө, эрүүл мэндийн төлөө ажиллаж байгаагаараа бид нар өөрсдийнхөө сувилагчийн баярыг хийж байгаамаа. Тэгэхээр бид нар одоо ажлынхаа хажуугаар цаг заваа гаргаад мөн төлбөргүй энэ байгууллагуудыг олж ирээд цуглуулаад та бүхэнд үзлэг шинжилгээ хийлгэж байгаа юм чинь та бүхэн маань бас өөрсдийнхөө эрүүл мэндэд анхаарад бүртгэлээ хийлгээд цагтаа ирж үзүүлээсэй гэж хүсэж байна. Бас биднийг дэмжих юм бол mongoliannurses.org гэсэн тэр вебсайт руу ороод бас бидний үйл ажиллагааг дэмжиж бид нартай бас дэмжигчээр спонсороор оролцох бүрэн бололцоотой шүү. Тийм. Тэгээд бас та бүхэн сувилагч урилгыг сонирхож байгаа бол манай бүх төрлийн одоо сувилагч нар байна, ирж одоо асууж зөвлөгөө аваарай гэж хүсэх байна. Тэгээд хэрвээ тэгэхээр ирж байгаа бол өглөө эртлэн ирээрэй. Яагаад гэхээр бид нар 8-аас одоо 12-ын хооронд илтгэлүүд одоо сувилагчийн мэргэжлийн талаар илтгэлүүд байгаа. Тэгээд аягүй ерөнхийдөө бол аягүй төрөлжсөн сэдвүүд байгаа. Тэгээд энэ бүхэн бас ирж сонирхож үзээрэй тий. Тий. Яагаад бид нар 8-аас хийж байгаа вэ гэхлээр чинь бид нар нөгөө virtual олон хийдэг учраас Монголд байгаа бас олон сувилагч нарыг хамруулахын тулд цагийн зөрүүнээс болоод бид нар 8 цагаас хийдэг. Тийм учраас бид яг цагтаа эхэлдэг. Дандаа л тэгдэг. Тэр цагтаа эхлээд цагтаа эхэлнэ. Та нар хэрвээ өөрсдөө ирж орж чадахгүй байлаа гэхэд та нараас сувилагч болмоор ч юм уу, таны гэр бүлээс хэн нэгэн сувилахыг сонирхдог ч юм уу, ер нь энэ тухай мэдмээр байгаа бол бас онлайнаар оролцох бололцоотой. Өглөөний маань арга хэмжээ бол hybrid, in person and онлайн. Тийм учраас та нар хэрвээ өөрсдөө ирж амжиж чадахгүй бол бас онлайнаар орох бололцоотой. Тийм. Тэгээд та бүхний одоо ирээрэй. 5 сарын 3-нд уулзацгаая. Эрүүл мэндэд анхаараарай. Удахгүй уулзъя.